За шинээр ирсэн баруунуудад танилцуулнаа. GS32, GS62 гэх iPad болон таблетэн дээр тоглодог хүмүүс зориулсан лазер триггер буюу нэмэлт гох байна. Дээр дороо хос даралттай. За энэ шар нь болохоор хойноос түлхэгч юм байна. Үндсэн мэдрэгч нь энэ хоёр. За нөгөө GS32 гэх загвар нь болохоор дээр ганц даралттай, энгийн даралттай. Мэдрэгч нь бол лазер. Барихад их хэвтэй юм байна. Тэрнээс гадна гох үзүүлснийх бусдын танилцуулна. Game Series F4 Falcon гэх загвар мөр өвчлөлдөг. Бас цэнгэлдэг. За мэдрэгч нь энэ хоёр чихээр харагдаж байгаа. За энэний онцлог давуу тал нь дээрээ даралтынхаа гормыг өөртөө тааруулж өөрчлөх боломжтой. Single mode дээр буудаг бонуудаар шүршнэ гэсэн үг. Авч явахад их авсарах юм. За jet trigger энэ болохоор баруун зүүн хамаагүй даралтуудаа мөн ялгаагүй тааруулна. Single burst mode дээр шүршнэ. За тэрнээс гадна ганц онцлог нь вибратортай. Дарахаар буудахаар давхар вибратор өгнө гэсэн. За шинээр Telesin гэдэг брендийн magnetic neck holder буюу соронзон суурьтай утас тогтоогч. Хэрэг та утсаараа өдөр тутмын бичлэгээ хийдэг бол энэ маш гоё санагдсан. Одоо ингэ харагдаж байгаа. Энэний соронз нь бол үнэхээр сайн билээ. За энийг дараа илүү дэлгэрэнгүй зүүж агаад бичлэг хийж үзүүлнэ. За нөгөө Red Magic маань бас л шинжлэгдчихтэй. 6 Pro гэх загвар нь гарцсан байна илүү хүчрэхээр. За тэгээ бид нар ч эдний хурдыг гүйцэн ч гэж байхгүй юм байна дөө. Манай дээр ийм олон төрлөөрөө зарагдчихж байгаа. Одоо жишээлбэл энэ 5 дугаар үеийн Pro байна. Энэ 4 дугаар үеийн Pro гэл Fly DJ гэл. Кулерууд бол их өргөн сонголттойгоор байгаа шүү. За тэгээ магад та офисын зориулалтаа аль эсвэл гейминг зориулалтаа алдарт C922 Pro 1080 пикселтэй вебкам сонирхож байвал манай дээр бас маш боломжтой үнээр байгаа шүү. За амар хөндлөн далий бараанаа танилцуулж байна. За сэнснүүдээ одоо шинжлэх цаг болсон гэж бодсон учраас судалж агаад нэг ийм ганган загварыг авчирлаа. За энэ маань би өөрөө ч одоохондоо бүтэн танилцаагүй байна. Гэхдээ энэ функцүүдээс нь харахаар за энэ бол мэдээж асаахан байна. Энгийн сэнсийг бодоход бүр 4 төвшөнд үлээх юм байна. Би жижигч гэсэн үлээлт маш сайн юм байна. За энэ батарейны хувь гарч байгаа шиг байна. За энэ доотлын S дээр нь дарахаар өөрөө иргэдэм байна. Галуу. Гэхдээ тоглодог хүмүүст бол энэ өөрөө хоёр жишээ хөдөлдөг шал хэрэгцээгүй л ах. Гэхдээ үнэхээр авсархан хүчтэй сэнс биш шүү. Та сонирхоод үзээрэй. Өнгөрсөн оны PMGC-д орсон тамирчид бараг энийг хараад шууд таньж байгаа бах та. За манай оруулж ирж байгаа нөгөө тренд болоод байгаа. Тренд ч байх тий. Дугуйлт маш гоё. KZ Knowledge Zenith гэдэг брендийн жигвчүүд уцтай болон уцгүйгээр төрлөө нэмсэн. Энэ жишээлбэл KZ Carol Pro гэх загвар байна. Энэ энгийн Carol Pro шингийн загвар нь харагдаж байна. За энэ юу байсан бэ? C кабель нэмэлтээр. Нөгөө хүмүүсийг асуугаадсан CS10 Pro Second Generation буюу 2 дугаар үеийнх нь. Энийг бол тестэлж үзсэн үнэхээр тасархаш. За энэ экстра гэдээ бас Bluetooth загвар байна. Энэ Bluetooth загваруудыг би өөрийн биеэрээ тестлээд delay хэр байгааг нь харнаа, шалганаа. Ерөнхий үзүүлэлт дээр болохоор ингээд 5.4 гэсэн байгаад байгаа юм. Тэгээ MS айгу багтаал гэж байгаа. Гэхдээ яг практик дээр яах юм байгаа юм тийм ээ. GSN Pro ирсэн байна. Гэх мэт загварууд нэлээрчээ. За тэгээд AirPod-ууд маань бас ирсэн шүү.
тэрнээс гадна Бакрат ч бас байгаа гэдэг. Амар дэлий те. За баярлаа.